За хай. За өнөөдрийнхөө бичлэгээр Skibidi Toilet гэх нэртэй ээж аавуудын толгойн өвчин болсон нэгэн контентын тухай ярих гэж байна. За эхлээд Skibidi Toilet яг хаанаас гарч ирсэн бэ, хэн хийсэн бэ гэдэг талаар ярья. За энийг болохоор Гүржийн аниматор Алексей Герасимов гэдэг нэртэй юм бүтээгч гаргасан юм билээ. За тэгээ энийг болохоор 2023 оны 2 сарын 7-нд анх ингээд YouTube сувгаараа ингээд цацаж эхэлсэн. Энэ нь болохоор нэг юм жорлонгоос ингээд толгой гарч ирж байгаа юм одоо бүтээл ахгүй юу? Тэнгүүд тэрийг анх яаж гаргах санаагаа одоо энэ креатор нь олсон бэ гэхээр шүүн болгон ингээд жорлонгоос толгой гарч ирж байгаа тийм хард арсан зүүдийг зүүдэлсэн гинэ. Тэгээд ер нь нэлээд олон давтамжтайгаар тэг зүүдлээд тэгээд за ерөөсөө энийг ингээд контент олгож гаргая гэж шийдээд тэгээ энэ жорлонгоос ингээд толгой гарч ирж байгаа юм бичлэгээ бол цацсан. За тэгээ энэ нь болохоор анх зүгээр л ингээд ийм жорлонгоос яг толгой гарч ирж байгаа хэлбэрээр гарсан болохоос биш ерөөсөө анх ийм цуврал алгая гэж ерөөсөө шийдэг байсан. Тэгсэн чинь хамгийн анх тэр цацсан бичлэг нь бүр ингээд бүүн болоод бүр ингээд нэлээд олон хүн үзээд тэгээл TikTok-оор ч гэсэндээ яг энэ бичлэгнүүд нь аюух яваад исэн учраас окей тэгвэл энийг ингээд цуврал алгая гэдэг тийм санаагаа олсон байгаа. За тэгээ яг энэ креатор нь болохоор 9 жилийн турш ийм анимашн хийж байгаа гэсэн. Тэгэхээр ер нь нэлээд мэрэгжлийн хүн байж таарах нэ. Тэгээд энэ Skibidi Toilet-ээс өмнө болохоор Source Filmmaker гэдэг програм дээр ийм амар олон ийм видеонуудыг бас ингэж хийж исэн байлээ. Анимашн хийдэг ийм юу юм шиг байгаа. Програм юм шиг байгаа. Тэгээд тэрэн дээр болохоор яг энтэй төстэй зөндөө олон тийм видеонуудыг гаргаж ирсэн. Хэрвээ яг ингээд YouTube хуудас руу н ороод харах юм бол хамгийн ихэнд ингээд оруулж ирсэн бичлэгнүүдийг харангууд яг юм Skibidi Toilet-ийн юм зураглалтай хэрнээ арай өөр тийм жоохон гаж гэх юм уу? Skibidi Toilet-ийн жоохон гаж тиймэрхүү бичлэгнүүдийг аяух оруулж ирсэн билээ. Тэгээд тэрийг болохоор энэ Source Filmmaker гэдэг програмаараа ер нь бол хийж ирсэн билээ. За тэгээ 2017 оноос эхлээд нөгөө Чита гэдэг тоглоом бидэн штэ. Тэгвэл тэрний одоо дөрүүдээр нь бас иймэрхүү бичлэгнүүд хийгээд тэгээд тэднээс аягүй нэлийн од болоод тэгээд Half-Life гэдэг тоглоомны дөрүүдээр нь бас нэг иймэрхүү бичлэгнүүд хийгээд ер нь тийм жижиг ийм богинохон анимашн цувралаараа нэлийн олон танигдсан тийм аниматор юм байлээ. Энэ аниматор нь болохоор жилд YouTube-ээс одоо энэ Skibidi Toilet-ээс авдаг орлого нь гэх юм бол 100,000-аас 23 сая доллар хүртэлх тийм орлого олдог гэсэн. За одоо үйл явдал руу н орё. Яг юу гардаг вэ, яадаг вэ гэдэг тухай ярья. За эхлээд гол дүрүүдэд танилцуулъя заяа. За энэ Skibidi Toilet-ийн гол дүрд нь болохоор G Toilet, Scientist Toilet, тэгээ Speaker, TV, Camera, Astro Toilet гэдэг. За иймэрхүү гол дүрүүдтэй. Ер нь бол жижиг дүрүүд зөндөө байгаа ч гэсэндээ яг гол гэсэн одоо дүрүүд нь болохоор яг эднэр байгаа. За цуврал болохоор эхэндээ ямар ч юм харилцан яриа байхгүй. Одоо хоорондоо ямар ч юм үгээр харилцдаггүй дандаа ингээ үйл явдал болон ийм дуунууд, аудио, саундууд ингээ гардаг. Тэгээд үйл хөдлөлөөрөө л ер нь бол ингээ хоорондоо ойлголцдог тиймэрхүү анимашн байгаа. За тэгээд хамгийн том хүмүүсийг татах болсон шалтгаан гэх юм бол ерөөсөө энэ анимашн дээр гардаг дуун заяа. Тэр нь болохоор одоо яг аялах гэхээр ингээ болохгүй байна. Гэтэ ямар ч нэг апатэ шиг ингээ бүр ингээ хүмүүсийн толгой нь ингээ бүр ингээ цээжлэгдсэн нэг тийм дуугаад дуу байгаа. За тэр нь болохоор Dom Yes гэдэг дуунаас санаа аваад тийм ер нь тэр дууг ашиглаж ингээ хийсэн дуу байгаа. Яг энэ Skibidi Toilet-ууд нь болохоор энэ дууг ингээ дуулдаг, хоррор ингэж дуулдаг. Тэгээ тэднийх нь ер нь бол тойлетуудын гол одоо хүчний их үүсвэр нь яг энэ Dom Yes гэдэг дуу. Үйл явдал нь гэх юм бол G Toilet нь болохоор хамгийн том дайсны дүр. Гэтэ яг дайсны дүр гэж хэлэхэд амар хэцүү заяа. За яагаад энийг ингээ удахгүй тайлбарлаж өгье. За тэгээд G Toilet-оор ийм удирдуулсан Skibidi жорлонгууд одоо хүмүүсийг ийм тойлет болгож хувиргаж байгаа тухай гардаг. Тэгээ ер нь бол ингээд дэлхийд байгаа бүх хүмүүсийг тойлет болгож хувиргаад тэгээ ингээд дэлхийг эзлэх одоо дэлхийд өөрсдийн юугаа тогтоох тийм зорилготой. Яг энэ G Toilet нь болохоор ганцаархнаа ингээд нүднээс ингээд лазер гаргадаг тэгээ ингээд буудаад ер нь нэг тийм супер хүчтэй. Тэгээд зүгээр нөгөө жижигхэн жорлонгууд нь болохоор тойлетууд нь болохоор ингээд дуудуулаад тэгээ ер нь бол ингээд гарч иж байгаа дайсан ингээд толгой нь амар балиар урт сундаг заяа. Тэгээд ингээд толгойн сунаар ингээд нөгөөдөг ингээд мөрөгдөг. За тэгээд Skibidi Toilet-уудтай өрсөлддөг нөгөөдлийнхэн дөрүүд нь гэх юм бол Camera, TV гэд одоо ингээд камерны толгойтой ийм хүмүүс, телевизний ийм толгойтой хүмүүс, спикерний толгойтой хүмүүс гэдэг яг тиймэрхүү юмнууд байгаа. Гэтэ тэд яг хүн биш заяа. Зүгээр ингээд хүн шиг тийм биетэй ч гэсэндээ зүгээр толгой нь ингээд тийм. За тэгэн ухта тэд нар болохоор хүмүүсийг хамгаалаад, хүмүүсийг ингээд жорлон болохоос хамгаалаад тэр тойлетуудтай Skibidi Toilet-уудтай ингээд байлддаг.
За тийм үйл явдал гардаг байгаа. G toilet-ийн царайг болохоор Half-Life гэх төрөө ирсэн шүү дээ. Тэр тоглоомны одоо дүрийнх нь царайг ингэж авч хийсэн гэд юм билээ. Тэгээд Scientist Toilet гэдээ бас түрүүн дүр танилцуулсан шүү дээ. Тэнгуут тэр болохоор G toilet-ийн баруун гарна гэж явдаг. Одоо ингээл хоорондоо ингээд тулалдж янгууд ямар нэгэн байдлаар аль нэг ингээд дийлэнгууд арай илүү бүр дэвшилтэд ийм жорлонгууд гарч ирээд ч юм уу. Эсвэл бүр ийм амар супер хүчтэй амар том авраг ийм Titan тийм speaker интрууд ч юм уу ингээд гарч ирээд тэнгууд тэр Scientist Toilet нь болохоор тэр гарч ирж байгаа шин дүрүүдийг нь яаж устгах уу гэдэг дээр ингээд судалгаа хийгээд шинээр ийм тойлетуудыг бүтээгээд ер нь бол зохион бүтээгч тойлет гэж явд юм билээ. Scientist Toilet нь тэнгуутаа одоо тэр болгоных нь эсрэг янз янзын ингээ хүчтэй эсрэг талын дүрүүд гарч ирэх болгонд нь тэр Scientist Toilet нь нөгөө жорлонгуудаа шинжилээд левел ахиулаад тэгээ тэдэртээ ингээ байлдуулах тэр боломжийг бүрдүүлдэг. Тэгээ ер нь бол G toilet-ийн хамгийн том сайн туслах нь тэгээд жорлонгуудыг амар их ингээ хөгжүүлдэг тийм хөгжүүлэгч маягийн дүр байгаа. За спикерүүд болон ТV-нүүдийн хүчин гэх юм бол тэдраас ингээд янз янз юм долгион ингээ гаргадаг заяо. Тэгээд тэдэр нь болохоор амар сайн зодтолцдог тийм хүчтэй. Тэгээд тойлетуудын хамгийн том сул тал нь гэх юм бол нөгөө жорлонгийн усыг ингээд татдээ штэ. Тэнгуут нөгөө спикерүүд чинь ч юм уу ТV-мэнүүд ингээд зүгээр жорлонгийн ингээ усын татангууд татахт ингээд товчон дээр нь дарчингууд нөгөө нэг балер уурч сундаг толгой нь ингээд доош ингээд эргэлдээ ингээд нөхрөө ингээд орж байгаа юм шиг ингээд алга болоод тэг ер нь дийлдэгдээд идэг. Тэгээд нэг иймэрхүү үйл явдал гардаг Ер нь бол хоорондоо эцэс төгсгөлгүй тулалцаар агаал таардаг гэсэн үг. За нэг анги нь 20-30 секундын хугацаатай гардаг. Айгуу богинохон. Угаасаа нөгөө YouTube-ийн shorts зориулж ингээд гаргасан учраас эхэндээ яг тэгж гаргасан учраас яг 20-30 секундээр байрж явж исэн бол сүүл рүүгээ нэлийн од болоод олон хүмүүс танигдах тусмаа үйл явдлаас нэлийн хурцаар өрнөх тусмаа хугацаа нь уртсаа. Тэгээ ер нь бол ийм 3-4 минутын урттай нэг анги нь гардаг болсон. За тэгээд одоогийн байдлаар бол нийт 77 эпизод гарсан байгаа. 77 ангитай. Тэгээ бүх тэр ангиуд нь The Fuck Boom гэд YouTube хуудсан дээр гарч байгаа. Одоо яг би хамгийн гоё юм ярих чинь энэ бичлэгнийхаа G toilet гэд нөгөө муу талын дүр байгаа штэ. Тэнгууд тэр яагаад тийм муу талын дүр болсон бэ? Дэлхийн хүмүүсийг ингээ яагаад жорлон болгох гээд байгаа юм бэ гэдэг чинь маш том асуултын тэмдэг байгаа штэ. Ер нь тэрийг ханаас гараад ирсэн хүн юм ч гэдэг юм уу те. Тэнгууд одоо нэг Maleficent ч юм уу те. Disney ийм хүүхдийн кинонууд ч гэсэндээ ингээ нөгөө хорон санаатнуудын дүрээр ингээ айгүйх кино хийж байгаа штэ. Тэг яагаад тэр хүн ингээ хорон санаатан болсон бэ гэдгийг ингээ гаргаж ирдэг. Тэнгууд ингээ ямар нэгэн хорон санаатай дүр, дайсны дүр болгон ямар нэг шалтгааны улмаас аргагүй ирэхэнд тийм хорон муу санаатай болсон байдаг штэ. G toilet гэсэндээ бас нэг шалтгаан ийм муу дур болсон. За одоо тэрийг ингээд та нарт тайлбарлаж өгье заяа. 3 минутын урттай би нэг анимашн үзсэн. За тэгээд тэрэн дээр болсон үйл явдлыг одоо ярьж өгье заяа. За G-Man болохоор ийм дэвшилтэт технологи ашиглаад юмыг ингээд мутацид оруулаад ч юм уу эсвэл шинэ ийм амтан бийт ч юм уу вирус ч юм уу тийм юм ингээд бүтээдэг ийм лабораторид ажилладаг тийм эрдэмтэн сайентист хүн байсан. За тэгээд дээрэс нь ийм харь гаргийнхантай холбоо тогтоох зорилготой. Тэгээд тэдрээс ямар нэг ингээд тохио хүлээж авах тийм мэрэл хайгуул хийдэг, байнга ингээ харь гаргийнхнаас тохио ирэх нүг гэдгийг ингээ хүлээдэг тийм хүн байсан бэлээ. За тэгсэн чинь нэг өдөр нөгөө нэг манай G-Man руу гинт харь гаргаас ингээ тохио ирээд тэгээ тэр тохио нь болохоор нэг газрыг ингээ заасан. Тэгээд манай G-Man болохоор тийшээ ингээд ганцаараа очисон. Бусад нөгөө нэг хамт ажиллаж байгаа лабораторийн хүмүүст юус огт хэлээгүй. Тэгээд ганцаараа тэр газар нь ингээ очиод тэгээ яа ганцаараа очисон бэ гэхээр би ингээ дэлхийгээс анх удаа харийнхантай ингээ харилцсан цорын ганц одоо хүн болно. Хамгийн ихэнд ингээ харийнхантай холбоо тогтоосон хүн болно гэдэг одоо тийм атгах санааг өөртлөөд тэгээ тэр газар руу ингээ ганцаараа явсан байгаа. За тэгээд тийшээ ганцаараа очисон чинь мэдээж нөгөө харийнхан чинь нөгөө G-Man чинь ингээ аваа явчихлгүй яах вэ? Ингээ том нисдэг тэр тавг тэр гинэ нисдэг тав гарч ирээл нөгөө гэрлэр ингээл дээш ингээл аваа явдсан штэ. За тэгээ манай G-Man ингээ дээш ингээ аваа орчихсон. Тэгсэн чинь тэр дотор ийм сонин ийм мутацид орсон роботон ийм хүн юм шиг ингээд сонин ийм биетэй ийм амьтдууд байгаа заяа. Тэгээ тэд нь яг одоогийн байдлаар нөгөө нэг скибиди тойлетуудтай амар төстэй заяа. Тэгтээ арай өөр. Тэгсэн чинь тентгийн нэг ийм сонин амьтан нь биенээсээ нэг ийм муухай зүйтэй ийм сүүл шиг юм гаргаж ирснээр манай G-Man-ийг ингээд хатгаад тэгээ G-Man ингээд амар сонин болоод ийдсэн чи шууд ингээд толгойг ингээд тастж байгаа заяа. Тэгээ толгойг ингээд тастангуудаа ингээд жорлонтой хамт ингээд нийлүүлээд мутацид оруулаад тэгээ манай G-Man-ийг ер нь бол скибиди тойлет болгож хувиргангуудаа буцаага дэлхий рүү явуулсан заяа. Тэгээ манай G-Man чинь G toilet болоод дэлхий дээр эргэж ирээд тэгээ нөгөө нэг өөрт нь ингээд нөгөө тарьсан юм нь л тийм хорон муу санаатай болгосон юм шиг байна. Тэгээд тэрнээс болоод дэлхийн хүмүүсийг ингээд жорлон болгох тийм төлөвлөгөөтэй тэр
нөгөө харь гаргийнхны ийм төлөвлөгөөний дагуу ингээд явж байгаа тийм хүн болдог. Тэгээд тэр харь гаргийн дайснуудыг нь болохоор Astro Toilet-ууд гэж нэрлэж байгаа юм билээ. За тэгсэн чинь манай G Toilet-аас амар муухай заяо. Нөгөө нэг Astro Toilet-уудаас урваад ер нь би яхалаар эднэрийн доор ажиллах хэвтэй. Би ер нь өөрөө ингээд дэлхийд ингээд ноёрхлоо тогтоочи. Дэлхийн бүх хүмүүсийг ингээд Skibidi Toilet болгоод ингээд өөрөө ингээд эзэгчи гэдэг тийм бодолтойгоор ер нь сүүл рүүгээ ингээд хөдөлж эхлээд тэгсэн чинь нөгөө Astro Toilet-ууд нь угаасаа ингээд өөрийнх нь доороо оруулсан хүн ингээ өөртөөх нь эсрэг болоод ингээ ганцаараа ингээ тийм хийгээд байгаа мэдчихэн гутлаа эргэж буцаж дэлхий рүү ингээ дайраад Skibidi Toilet-уудаа ингээ байлдаа заяо. Тэг бүр нөгөө speaker TV мэмэ ингээл бүх юмнууд ингээл гурвалсан дөрвөлсэн ингээ дайн байлдаан болоод ер нь ингээл эцэс төгсгөлгүй тэр ийм гурван юмны ингээ дайн байлдаан болж байгаа ер нь бол тийм юм гардыг мэлээ. Тэгээ манай Jimmy нь болохоор ягаад тийм тойлет болсон бэ гэдгийн шалтгаан бол ерөөсөө энэ ага өөрөө тийм scientist хүн байсан. Тэгээд харийнхантай холбоо тогтоох хүсэлтэй тэр ажлаараа байнга ингээд судалгааны ажлууд хийдэг. За тэгээд тийм хүн байх нэ. Тэгээ би сошиалараас нэг юм харсан юм аа нөгөө нэг boomers юу гэж хэлдэг вэ? Gen Z юу гэж хэлдэг вэ? Альфа үеийнхэн юу гэж хэлдэг вэ гэд одоо нөгөө ингээ үе хоорондын ялгаа гэж нэг юм байгаа штэ ингээ үе үеэрээ яцсан тэд онд төрсөн бол тийм үеийнх гэд тэгэнгუთ одоо энэ Skibidi Toilet-ыг гарч ирснээс хойш заяа одоо тэр альфа үе гэж нэрлээд байгаа үеийнх нь чи ямар сони юм бэ? Чи ямар муу bad guy вэ? Энтер гэдгийг одоо муу гэдэг үгийгээ Skibidi гэдэг үгээр ингээ орлуулж ярьдаг болсон гинэ. Одоо нэг тийм шин тренд үг гараад ирсэн гэх юм уу? Харин сайн хүмүүнийг ч юм уу те чи ямар дайжгүй давуу залуу вэ энтер гэдэг юм а Sigma гэж хэлдэг гинэ. Тань нүүн Sigma boy гэдэг үг мэднэс те. Тэгээ ер нь бол Skibidi нь болохоор муу, Sigma нь сайн гэдэг бас юм тренд хэллүүд бас энэс болоод гарч ирсэн байлээ. Гэтэ бас яг энэс болж гарч ирсэн үгүйг сайн мэдгүй. Гэтэ ямар ч юм муу талын тиймэрхүү юмныг Skibidi гэдэг үгээр орлуулж бас хэлдэм билээ. Тэгээд альфа үеийнхэнтэй харьцаар бол та нар ингээ Skibidi энтер гэх юм бол тэр чинь амар та нарыг муу гэж байгаа үг шүү заяа гэхгүй юу. Өнөөдрийн бичлэг ийм байла. Skibidi Toilet бол ингээд нэг хүний хар дарсан зүуднээс амилж гарч ирсэн гинтийн байдлаар гарч ирсэн тийм амар гайхалтай бүтээл байна. Хизээч ийм амжилтанд хүрнэ гэж өөрөө креатор нь төсөөлөөгүй байжгаад сошиалын хүчинд шуурганд өртөөд одоо эзэндээ тийм их хөрөнгө орлогыг ингээд авчирсан тийм бүтээл болсон байна. Тэгэхээр бид нар ч гэсэндээ ямар нэг тэнэг санаа орж ирэх юм бол тэрийг ямар ч шал тэнэгийн хин юмыг үцгэвдэ гэж юусоо бодож болохгүй мэлээ. Яа тэгэхээр нөгөө үе хоорондын ялгаа тэгээд тэр нэг доошоо уюудын үзэж байгаа юм, сонирхож байгаа юм, хум татагдж байгаа юмнууд ингээд бидний ингээд байдгаас ингээд шал өөр болцсон учраас ер нь бол ямарваа нэг юмыг шал тэнэгийн гэж гололгүйгээр хэрвээ нэг бас нэг юм сонин зүүднүүд хүмүүс зүүдэлдэг шүү дээ ингээд шилждэг. Тэгвэл тийм зүүднүүдээс нэг зохиол олгоод гаргачвал магадгүй энэ Skibidi Toilet-ийг тийм бүүн болохыг хизэж үгүйсэхгүй. Тэгээд бас нэрээ энэ креатортай нэлээ олон ийм киноны зохиолчид найруулагч нар ингээд холбогдоод энийг бүр бүрийн хэмжээний кино болгоё энэ төр гэсэн саналуудыг бас тавьсан гэсэн. Тэгээд хэрэв үнэхээр тийм кино болж гарвал айгу гоё сонирхолтой содон тийм юу болох бах. Угаасаа ямар л киноны гол дүрд ингээл журлангоос толгой гарч ирэлдэг тийм юм болох үү тий. За тэгээд бичлэгийн хүрээд баслаа. Дараагийн бичлэгээр уулзцгаая. Баярлаа. Баяртай. Хайртай шүү.